Слайм хийх арга одоо мэдээч юм хөөсөн сам юм оо. Тэгээд дараа нь нэг хутгах халбаг ийм хэрэгтэй. За одоо оноос хийн. Жоох иймэрхүү хийн. Одоо эмчнээс хийн. Хөөсөн нүрээ ингээ уваадаг юмнаас нэг иймэрхүү хийн. Тэгснийхаа дараа ингээд сайн гутгах нь ингээд гутгах гутгах гутгах. За тэгээд хаалгаа За гутгах шүү. Одоо оноосоо дахиад хийн. Оноосоо дахиад ийм зөндөх хийн. Тэгээ ингээд сайн гутгах. За энэ нэг шилтэй байна. One one эдийг тусам илүү амттай гэж. Эдгээр одоо эдийг тэмцээ. Гэтэ яг үнэндээ бол би нэг идчихсэн. Гэтэ яг хаа ямар хүн гэдэг харуулъя. One one. Дотор бүр мангар байдаг. За Өнөөдөр танилцуулж байгаа хэлбэр нь бол миний хувьд хамгийн амттай санагдж байгаа хэлбэр нь байгаа. Энэ бол эрдэнэ шишээ. Тэгээд энэ дуу хэлбэр чинь бус нь бол тийм аль хэлбэртэй л шүү. Энэ болохоор дуу хэлбэртэй хэлбэр нь байгаа. За энэ удаагийн спонсор хийсэн баярлалаа. Тэгээд бид өргөжлүүлээ тоглоцгоо. Тэгээд энэ удаас гэж ер нь бол one one бол гэсэн. За дэлгүүрийн Одоо аваа. энэсээ хийн. One one бол нэлээд бид нартай эхнээсээ хамтарч ажиллахаар болсон. Тэгээд баярлалаа. Тэгээд ер нь бол баярлалаа. Хойд яаж шүү дээ. Яаж шүү дээ. Ингээ хүмүүс яваад байгаа болохоор одоо яах вэ? Одоо байшин дотор ороод хайж эхлэх л та. За энэ зүйл дараач баг баярлаж. Окей. Юу ч юм ритв ингэ зүгээр л ингэ. Америк дээр ингээ амьдрах гоё л байдаг л өөрсдийн хувийн юм юу та. Гэхдээ жоох амар үед амар тий. Яг гоё олон амьдрдаг хүмүүст л юм ихэс. Одоо жоох амар За үед амар. иймэрхүү болно. Ой, нохоо юм биш. Джесси. Одоо уулсъя. Суу Джесси. Hey Джесси Джесси. Одоо юм татдаг. Бэн Джесси. Goodbye. Goodbye. Одоо надад хурал чулуу аа гэж. What's a boy? Сэмпэн. Bye. Хоол мэ. Хоол. Энийг энийг авч тоглол. Мэ энийг өгөөрэй. Энэ ямар сүн нохоо биш юм шиг. Яа ийм болно. За энийг Джесси. За одоо хөрштөн хийн. За найз нь найз гэж юм. Яг тийм сургууль бол бид нар найз сургууль гэж.